Өглөөн нарнаар яран ирэхэд эрдэмийн үдэ дэлгэн туссан эрдэмтэн багш нар минь. Өргөн саруул тангимда үеийн олон шавнаран угтаад ингри дотн үгээр учран золгодог багш нар минь. Заасан хичээлэн зүрхэнд шингээд зан дөргөн сэтгэлд хоногшоод 100 жилийн түүхтээс сургуулийнхаа зузаан түүхийг тэдэл бижилсэн. Ууган сургуулийн эрдмийн үрийг түүчээлэн залуулж, уянга нутгийн хүүхэд багчуудад дэлхийн боловсролыг эзэмшүүлж, 100 ард урсагдах алдар амжилтын эзэдийг дөрүүлэн 100 жилийн эрдмийг тэдэл түгээлцсэн. Уянга сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн 100 жилийн өн баярын мэнд дэвшүүлээ. 100 жилийн эрдмийг түгээгчид. За эрхэм өнөд үзэгчдээ Өвөрхангай аймгийн Уянга сумын сайн уянхан төгс өчрийн намсрангийн нэрэмжит ерөнхий боловсролын сургууль үйлсэн байгуулагдсны түүхт 100 жил ойд үзэгч та бүхний хүртэл олгож байгаа 100 жилийн эрдмийг түгээгчид одоо хөрөг нэвтрүүлгийн маань ээлж дугаар үзэгч та бүхний хүртэл олоход бэлэн болж байна. За энэ удаагийн дугаарт маань Өвөрхангай аймгийн Уянга сумын ерөнхий боловсролын 1-р сургуульд олон жил одоо үр бүтээлтэй ажиллаж олон мянган одоо шавнартаа эрдэм номыг одоо зааж сургаж ирсэн. За Өвөрхангай аймгийн Уянга сумын угуул хөдөлмөрийн гавьяаны улаан төвийн одонд Самбуу Ёндангийн мөнх хоёр өгч маань өргөдөн оролцож байна. За сайхан хурж гэнэ үү? Сайхан хурж гэнэ, сайхан хурж гэнэ. За би сайн уу та? Сайн дэжгүй. За юуны өмнө одоо бас Өвөрхангай аймгийн Уянга сумын ерөнхий боловсролын сургууль гэж таны одоо энэ сайхан сургуулийн түүх 100 жилийн мэндийг танд хүргэн төвшүүлье. За баярлалаа. За тэгээ нэвтрүүлгийн маань урилгыг авч өнөөдөрс нэвтрүүлэгт орсон танд бас талархал төвшүүлье. Тэгээд хоёулаа бас ярилцлага таны одоо төрүүлж өсгсөн эрхэм сайхан тэр аав ээж төрсөн нутаг хүүхэд ахуй наснаас нэхлээ. Таны одоо эцэг эхийг одоо хэн гэдэг хүн байсан тийм ээ, юу гэдэг хүн байсан, та хэдэн онд одоо бас хаана мэдсэн тэр талаар бас ярихгүй. За би Уянга сумын жарганд багийн өвгөл хэрэг манай аав ээж хоёулаа маш чин байсан. За шар гэлүүган одоо чулуун гэлүүган Самбуу Ёндан гэж хүн лам ховор байсан юм хөө өндөр нассаа насаараа малнасан найнэглаа гарч ирдэх одоо нассаа ичмэн мөн одоо бас найшхаж насссан цөмөр одоо өндөр насссан маш чин миний аав ээж хоёр өөрснийхөө хүүхдүүдийг бүгдийн сургуульд одоо хамруулсан цөмөр сургуульд соёлоор явсан. Тийм учраас амман бас аюул ярддаг байх гэхээр зүйлдэ насаа өтлөж ирэхээр одоо би үцэх боёнтой болохоос зарах боёнгүй бай та нар чинь зархдахгүй юм гэж тэгдэг байж үү. Би бол жаргал сумын дээр 100 жаргалтай дунд өгдөг гэдэг газар төрсөн. Өвөл төрсөн. Самбуу Ёндан гэж одоо миний аавын одоо ууган хөө. За бас төрсөө тэгээ багнасаа сургуулаар явсаар яж байгаа тэгээд багш гэдэг сайхан нандин сайхан ажлыг хийсэндээ одоо би бахархаж ингэж явдсан одоо. За би 41 жил одоо боловсролын байгууллагт ажилласан юм лээ. Үүнээс 37-д нь одоо манай Уянга сумынхаа 1-р сургуульд ажилласан. За үүгээр одоо бахархаж явдаг да. За хүүхэд насныхаа тухай ямар хөө багада ямар хүүхэд тэмээ одоо хаана одоо тэр баг боловсролыг эзэмшиж байсан тухай үед одоо хамт суралцж байсан одоо хүмүүсийн өс дурсаа ярил. За жаргантын баг сургуульд одоо сурч байсан усудаас энд чулуун байд аврах. За чулуун байд жаргантад отгон сүрэн гэдэг байгаа. Юур бадрлын юур малчин юур бай. За тэрхүү хэдвэн бот араас гэж ихэмч байгаа. Хатан гисаа гэж одоо барилгын нэг инженер хацад байдаг. За их мэтлэн одоо усуу байсан. За багангасаа худал явсан миний анхны багш Атягуу гэж хүн тэр багш маань аваад тэгдэг байсан л танаа хүүчин багш болохоо юм бол ухаас барьчаад өмнө зогсож байдیں۔ Ангийн дарга нь бол өөр хүн байгаа хэн сорин дөрж байгаа юм. Тэг. Баяраа дахт ёо ёо гэдэг одоо
тухайсгалж багш болоод хүүхдүүдээ зогсоогоо журмдаад ингээд явдаг байсан. Ерөнхийдөө багнаас бол намайг бол бус дүүнэрээс төвлөв томоотой ямар нэгэн ажлыг дуустал хийдэг ингэж ярьдаг байсан авч мэнэ. Би ч нэг тиймэрхүү байсан юм болоо багш нар ч гэсэн тэгж намайг бас багтад байдаг байсан да. За тэгээ багнаасаа малсан хан бүр багаас ахгуулаад давыг дагаж маллаад зуны цагт нь хөл нөцгөн бүртэл дахиад намрын цагт нь үнэ явлгээл үнэ хөл нөцгөн явлгээл тэр үеч одоо тийм л байж. Таны хувьд одоо энэ багш мэрэгчлийг бас яагаад одоо сонгох болсон яагаад одоо энэ багш хүн болсон юм тийм ээ? Тэр одоо сайхан түүх дурсамжаасаа ярихгүй юу? За энд ер нь багш бочих санаа их төрдөг. Тэр одоо бага ангидаа л ухаасаг бараад хүүхдүүд заагаад ингээд явдаг байсан. Тэгээд оюунгийн сургуульд эндээ ирээд сайн багш одоо тэр хими талаар нэг курс мөрс төгссөн юм уу? Нэг зэсмэс хувиргаад ингээд нэг хими газар үзүүлбэр үзүүлдэг. Хими багш дахгүй хийжсэн юм да түүх газар зүй. Тэгэхээр энийг энэ хувирдаг юм их сонирхол эхэлсэн би. Тэгээд хим гэдэг гिचгийг сонирхсон. 10 жилд очоод гэлэг төмөрөг залуухан сайхан багш нарийн дэйгээ тэгээ гүлэг төмөр багшийн тэр хийм зааж байгаа арга тэр хөдөлгөөн бас над их төргөн хөдөлгөөнтэй. Жишээлбэл гүлэг төмөр багш маань гаднаас орчод гарчиг гэж ерөөсөө мэдлэхгүйгээр гарчиг гэж гараад тэгээд гарчигаа тавиад тэгээд тэрний бичгийн хэв жижигхэн босоо би одоо жижигхэн босоо яг гүлэг төмөр багшийн бичгийг дагцсан юм. Ингээд ерөөсөө 8 дугаар ингээс авахгүйгээр хийм гэдэг юм ерөөсөө их сонирхож. Тэгээ амман амралтаар яриад орсон чинь за айлгүр гэдэг хэцүү хичээл чинь хүндэрч гэнэ үү ямар вэ? Айлгүр гэдэг нэр чинь ер нь айх гэсэн утгатай үгүй юм аа да авдаг байхгүй. Өөр одоо хичээл ямар хийм гэдэг хичээл орж байгаа би тэрийн их дуртай их гоё гэсэн чинь за хийм за хам гэж байгаа тогтооч гэдэг. Тийм л одоо сайхан түүх нэг байт да. Тэгээд би ерөөсөө шууд гүлэг төмөр багшаа дагаад 10 дугаар ингээд хийм ганцхан хийм биологи машин дэдийн хийм биологи ганцхан байсан тэрийг авсан. Очиж шалгалтаа дэндүү сайхан гсэн. Тэ дэндүү хацтай байсан. сэтгэлээрээ хүүхэд шиг болсон хайрын цангаараа бусдын хайрыг улаасаа нэгнэгт зүиргүй өвдөлгийн Хэдэн хонд одоо бас багшийн сургуулийг төгсөөд хэдэн хонд одоо бас энэ сургуульд одоо багшаар ирж ирсэн үү? Ажлын гараа ер нь одоо хаанаас гэлж байна? Манай ангийн багш Адлын нэртэй Мөнхөр гэж одоо Гавьяат Нурматар өгч болсон Мөнхөр амьд ширэн байгаа. За. Сургууль дөнгөж төгсөөд ирсэн биднээс нэг 5 ах тийм хүн байсан юм бэл. Тэгээд намайг нэр нэгтгэж их дотн авдаг. Тэгээд би 69 онд Алтан цаадгаа үед 45 хоног эрдэм шингээний ажиллаар явсан. Тэр нь юу вэ гэхээр Монгол улсад дах байна уу юу гэдгийг дээр дэмтэн зовчин гэдэг хүнтэй энийг бас нэг ярьчих гэж бодож. Үнтэй яваад манай багш. Тэр багш тэр хүнд тэр биологийн хүрээлэнгийн хүнтэй тэр зовчин гэж гоо. Хамгийн гол нь багш бас ганц хоёр юм олж ирүүлэх гэж надаар. Тэгээд туслах ажтан тэгээ бас тэр чинь юутай цалинтай ингээд нэг яваад ирэх гэж. Тэрийн тэгэхээр ууссан би 45 тэмээгээр ч тэ Алтан цаадгууд байдаг багт дахин ус хань усны гов яргаадын гов 7 усны застав тэр усноо ч бүгд застав тэр сайхан цэргийн улсуудтай шинжээ ярьж хууч ярьж ингэж явжсэн их сайхан байлаа. За тэгээд 7 он төгссөн. Тэгээ би Баян хонгорын жарган цомод тарган давхлын станцад мэрэгчлэнээр биологийн мэрэгчлэнээр хуваарлагдсан. Тэгээ хуваарлагдаад багш энэнд юу одоо их сайхан гэдэг дорнодын тахад манайхаас бас 2 хүүхэд явсан хуваарлагдсан. За. Тэгээ
Тэгээд тэр хоёр маань явсан би явахсан маав минь өндөр настай. Тэгээд одоо малчин хүн гэхэд энэ хүүхдүүд бүгдийг ингээд сургууль манай дүүнөр бас сургууль. Тэгээд багшийн ажил миний хөө сайхан шүү дээ. Чи багасаа багш гэж хэлсэн. Тэгээд маавгаа тэр чи нэмэргүй. Тэгээд багшийн мэрэгчлээ сонгоод тэгээд 7 хоноос хагуулаад багшилсан та. Тэгээд дэтгэврт ороод урилгаар одоо хайрхандлаа 30 ус эргээд энд чинь нөгөө эмхтэй багш нар чинь төрж барина. Тэгээд энэ дэтгэврт ороод энэ 3 сургуулийн хооронд багшсаар ажиллаад бараг 70 хүртэл багшилсан. Уянгийн сургуультай яг хэдэн оноос гэж та багшилж хэлсэн? Би уянгийн сургуулиуд чинь Зүүмөюуланд 1 жил 7 онд 1 жил ажиллаад 71 оноос 78 он хүртэл ажиллаж байгаа. Дараа нь хужиртад 2 жил ажиллаад тэгээд тэрнээс хойш дангаараа уян сумд ерөөсөө ясгуулдаг. За тэгээд одоо уян сургуультай холбоотой багшилж байсан энэ сайхан төв хугацаанд алтан сайхан дурсамжууд бас байгаа бах. Анх таныг одоо энэ уян сургуульд одоо ирж багшлахад одоо захирланч гэдэг юм уу, тийм ээ одоо хамт мөр зэрж ажиллаж байсан багш нар гэдэг юм уу, тийм ээ тэр сайхан хүмүүсээс нэг дурсаа ярил. За энд ирэхэд бол одоо над багшилж байсан гончиг зүрээгээ захирал аймагт байхад багшилж байсан. Тэгсэн захирал болсон байсан. Тэгээд нөгөө өмнө нь багшилж байсан. Тэгээд захирал болохоор гончиг зүрээ багшаас их айн альтерн. Тэгээд ингээд өгсөө одоо наваа эмч сэндачэр нь ятан нагавьяд наваа сэндачэр иднүч 8 дугаар ингийн том хүүхдүүдтэй барилдаад би. Тэгээд барилдсан чи хүүхдүүд захирал гингээ харсан чи захирал цухтаац. Тэгсэн чи маргааш нь гадаа үүдэн сууж яасан чи манай ганчиг зүгээ багш дуудаж байна. Мөнхөрөгшөө та манай хонторт ороод ирэх гэж байна. Хүүхдүүдтэй барилдаж өрөөд хувцсыг ороод идэж ажиллах нь гэсэн шиг бодогдоод гэсэн. Ингэж ороод орох уу гэсэн. Мөнгөрөгшөө ороо гэдэг чинь. Тэгсэн чинь мөнгөрөгшөө энэ сандалтаар суув. Гэрээсээ нэг багшаад гэж дүүрлээ. Тэгээс өцөгдөр яагаад хүүхдүүдтэй барилдаад надаас сухтаач уу гэсэн. Тэгэхээр энэ толгоогоо маягчаад багшаа одоо та чинь хичээл зааж байсан багш тэгээд дээр нь өдөртлөг захирал бас танаас бас айх дайдах юм байх юм байна гэсэн. Ахи битгий гэж яраа. Хүүхдүүдтэйгээ барилдахгүй яг одоо тэр том хүүхдүүдтэй чинь гэжсэн. Тэгээд нэг хэсэг амар удажсэн та. Тэгээд за тэгээ өөр багшиж байсан хүн бол нацгаа багш байсан математик. За нацгаа багшаас ялдэрн ингэн тэгээд нацгаа багштайгаа татна. Тэгээд шатрын тэмцээн бол би ч одоо шатар бас шавгүй дайжгүй тоглож тэр шатар гүйлгүй шатрын тэмцээдэг бол нацгаа багштай хэвдэг байхгүй юу. Тэгээд гэсэн багшаа маргааш шатрын тэмцээдэг гэсэн дуусна уу? Дуулаагүй хөөхөө. За маргааш шатрын тэмцээтэй байж удаа хүрээд ирээ. Би масыг дээр очиж авах уу гэсэн. Яхан бай яах юм хөөхөө. Юугаа цүнхтэй байгаа дээр шагнал байга аваад явчихсан. Маргааш шатрын тэмцээнд дээр бай гэдэг нэг юм өгдөө. Одоо мөнгө зөнгө өгөхгүй. Досолын юм өгдөг тий. Тэгээд цүнхэхгүй болохоор гар хөдчих гээд төв барьж явах гэж хэцүү байсан. Одоо цүнхтэй хийж явах гэсэн гэдэг байсан. Тэгэхээр агуу аймаг сайн тоглодог хүмүүс байна. Ерөөс аймагт нэгээр гардаг хүн байсан байхгүй тэр улс мосч явчихсан. Энэ багштайгаа ингэж байдаг байсан. Уян хийвэл урамшуулж дэмжсэ түүхийн автан удастай ухаадаг хүн та миний багшаа. Тантай яг одоо тухайн үед бас мөр зэрэгцэн сайхан ажиллаж исэн хамтарч одоо энэ багшилж исэн бас багш нараасаа яривал тий. За одоо дуу хөгжмийн биш дондоо багш байна. За дондоо багштайгаа шатар их тоглоно үзэн. Үлбэг багш тэр бол хоёулаа гэрээ ажил, сургуулийн ажил хамт хийх хоёулаа. Их хийдэг. Өстөд отны найзууд янзтай байдаг байсан. Таны одоо багшилж багшилж явах одоо цаг хугацааж энэ урдлын сургууль одоо энэ хуучин сургуультай. Тэглээ яг тийм. Холбоотой шүү дээ. Энэ хуучин одоо сургуулийнхаа тухай бас ярил тий. Дээр үуч одоо сургуулийн хүүхдүүд
тэр чинь ажил чөлөөтэй хийлэгдэг байсан шүү дээ. Би урд сургуульд чинь сурагч байхдаа суугаагүй. Харин сурагч байхдаа ондаамдын ухчихжсэн. За. Чихтэйхэн гүнзгий ухаад тэгээд нэг шахтаар ороод бид нар ингээд тэгээд 8 дугаар анги төгсөөд сүүлд нь дүн мөнгө цаадах гэрчлэгээ авах гээд ажил хийлгээ. Тэгээд тэнд чинь бид нар газар ухаад хүмүүс намайг харуул суугаадах гээд тэр харуул гэдэг нь юу гэхээр нөгөө эрхтэйж тамилцдах гэдэг. Харуул суугаадах. Яна харуул гадна сууж исэн чинь юу багш нар хөргөж ирдэг байгаад багшгаа доошоо буусан нөгөөдөр чинь тэр фабрик байгаад тэгээ тамхаа нуугаад шороогоор булаад тэгээд тэгж хөртлөө цомоор хөөгөлж лээсэн. Тэгээд дараа нь өсөж ирэх сайхан сургууль болсон барьсан. Энд барьсан Шинэ сургууль. одоо энэ сургуулийн урдлын хэдэн модуудыг одоо ихэнх нь бас алга очиж би одоо суулгаж зөвлөж тарж ирсэн. За. Тэгээд бүр урагшаа одоо 2 мод тэр байрнаас бүр урагш 2 мод 3 мод ингэж яасан шугам жагсаал хийдэг нэг юм дээр тэр модны дээр тий. Одоо энэ урдлан байдаг гэсэн шүү Тэгээ дээ. одоо 2 мод байгаа. Тэр энэ дээр тэр шугам жагсаал хийхэд хэрэгтэй гэж хийжсэн. Тэгсэн одоо 2 мод байна. Хоёулаа айлын гашаар орцсон байлаа. Одоо би тэрийг хараад за ашгүй дээ. Одоо энэ бол ургаад явна. Гэх мэтлээ ингэж бодож байсан та. Манай мөнхөр өгш маань анги даасан багш байсан. Тэгээд манай анги даасан багш манайх багш маань химийн багш. Тэгээд хим заадаг. Химийн хичээл заана. Дээр нь одоо ангийн багшийн хувьд одоо бидэртээ их л одоо тулж ажиллана. Манай анги чинь бас тэр тухайн үедээ жаахан сахилгагүй анги байсан. Тэгээд одоо энэ ангид орж ирэхдээ манай мөнхөр өгшүүл ерөөсөө уурал уцаарлна гэж байдаг. Их хошин байдлаар л одоо бидэнд ханддаг. За чи яасан өнөөдөр яахан өглөөний хоолоо идээгүй юу гэдс чи дундуур болоо сахилэг хүйдэд байна уу гээл гэх жишээний. Тэгэл одоо аав чинь тэгж зааж өгсөн үү? Одоо хэнийг дуурайгаад байгаа юм гэх жишээний одоо дандаа тийм сургамжийн маягаар одоо бидэртэй хандаж тэгээ хүүхдүүдэд тэр нөлөөлөл нь одоо маш чухал байсан баг гэж одоо боддгийг. Тэгээ ер нь бол манай анги хүүхдүүд бол сурлагаар одоо маш сайн. Тэгээд жаахан сахилггүй. Тэгээд спортлог урлагаас одоо сайн явдаг ийм анги байсан. Тэгээд тэр дунд бол одоо ерөөсөө бүхэл юм руу оролцсон, урлаг руу оролцсон, спорт руу оролцсон. Тэгээд дээр одоо хичээлээ тэгээд хичээлийн хувьд бол одоо манайх чинь нөгөө химийн кабинет байдаг учраас өөрсдөө тэр дотор хичээлдэг. Тэгээд одоо химийн тусгай лабораторитой ажилтаа тустай өрөөтэй. Тэгээд тэнд чинь одоо бидэд янз бүрийн одоо сонирхолтой уралдууд явуулна. Тэгээд хичээлийн сонирхолтой болгохын тулд одоо тэгэл тэр химийн хичээлд бол одоо бид сайхан юу дуртай одоо ингэж суудаг байсан. Манай мөнхөр багш маань сумын иргэдэд хорлолт төлөөлөгчөөр одоо 2-3 удаа сонгогдсон. Энэ төлөөлөгчөөр сонгогдох хугацаанд бол одоо бас сум орныхоо хөгжил дэвшлийн төлөө за ер нь тэр дундаа одоо өөр юм мэддэг боловсролын салбарыг хөгжүүлэхийн төлөө сумын одоо иргэдэд хорлолт дуу хоолойгоо одоо өргөж тэнд одоо санал санаачлаг гаргаж ингэж ажиллаж исэн нь бол одоо бас өөрийнх нь одоо тэр олон жилийн одоо дуршлаг бас хөдөлмөр тэгээд одоо нутаг орно гэсэн тийм сэтгэлийн одоо тийм сайхан өгөөж үр ашиг байсан бахаа гэж боддог. 1971 онд 5 дугаар өгчтэй 4 Б ангийг төгсөөд тэгээд 5 дугаар ангиас эхлэн мөнх 2 өгч манай ангийг дааж аваад 8 дугаар анги хүртэл дааж авсан. Тэр үед манай сургууль чинь 8 жилийн сургууль байсан. Тэгээд 1983 онд багшийн сургууль төгсөж ирээд багштайгаа хамт ажиллаад 30 гаруй жил оюун мөнх 2 өгч эдтэй цог 30 гаруй жилд хамт ажиллаад тэгээд тэтгэвртэн гарсан. Манай багш бол их юмд итгэвтэй хөдөлмөрч тийм багш байгаа юм. Манай багш бол их зарчимч хүн байсан. Бидний чи одоо даалгавар хийгээгүй байвал ангидаа үлдээчээл гаднаас ч ажиллаж бол тэгээд явцдаг. Тэгээд бид нэр тэр хийгээгүй даалгавраа хийгээл тэгээд ирж бидний даалгаврыг шалгаал тэгээд явуулдаг гэсэн шүү дээ. Гүчил маань өөрөө олон тооны давсуудыг үүсгэдэг. Тухайлбал энийг сульфат натрийн давс,
Эсвэл хөхрийн гүчлийн наатрын давс. За ингээд олон янзаар нэрлэн. За жишээлбэл магн байна. Сульфат магны давс. Хөхрийн гүчлийн магны давс. Гэх мэт ч одоо давс бол яаж вэ? 2-3 янзаар нэрлэх юм. Хими, биологийн гэдэм одоо нэг хими хичээлийн бас онцлог энэ одоо бас хими хичээлийг одоо сонгон суралцсан одоо бас хүүхэд одоо тэр шавь нарын бас нэг онцлог давуу тал нь бусад хүүхдүүдээс ялгагдах зүйл нь бас ямар хуугаар одоо гарч ирд юм бэ? За хим сонирхтой хүүхдүүд чинь бол эмч хүм малын эмч за тэгээ багш химийн багш болчихсон гэсэн ийм сонирхолтой. За химид одоо хүүхдийг сонирхолтой болгохын тулд бол өөрөө одоо хичээлийг бас уран гоё тод за хэрэгтэй дээр нь үзүүлэн таниулах материал болоод үзүүлэн таниулах болгоод амаа химийн одоо өнгөтэй оруулууд их заадаг байсан. Тэгээд тэр чинь бодсон цаанаасаа яриад хамаагүй их хэрэглүү нөгөө бодис чинь дундуур баг болно. Ийм маягаар одоо химийг сонирхож байсан. Тэгээд нэмээд одоо ярихад хим манай хими чингчэл гоцоо орстоор хэвдэг байсан шүү дээ багшийн дээд байхад. Тэгээд Светлав, Степанченко гэдэг орос багш нар одоо заадаг. Тэр чинь одоо байсны хүчин орос хэл бас гайгүй байсан юм гэлээ. Би чинь 4-5 дугаар ингээд орос хэлний багш байлаа. Одоо жишээлбэл миний орос хэл заадаг гэсэн чинь загар дарга, загар тусам дарга. Тэрний ягаад тэрхээр орос хэлний багш дотгохтой байгаад нийт багш нараас орос хэлний шалгалт авсан би арай дээгүүр байсан байлгүй. Тэгэл орос хэл 4-5 дугаар ингээд одоо холбооны долгор энэ төр зааж ирсэн юм билээ. Тэгэл би ч бас олон хичээл заасан байгаад байгаа маа тэгэл. Химия биологч дотор нь тэр үе дээр үе чинь салдаг. Ургамал судлал, амьтан судлал, эрүүл үеийн антом бистай. Тэгээд ерөнхий биолог. Тэгээ хим. Ийм таваар байгаад тэгээд дээр нь орос хэл. Тэгээ би ч хамгийн сүүлд нь жолооны багш боллоо шүү дээ. Одоо саяхан хүртэл төгсгөө л жолооны багш. Тий. Одоо тэгээ мөнх өргөшийн шавнар бол одоо бас олон газар бас эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа баха. Тий. Ер нь одоо бас миний мэдхийн миний үеийнхэн бол одоо бас олон эмч нар, совилогч нар одоо Үр хангаа, Уянга за тэгэл одоо Улаанбаатар хот гэл энэ олон газар одоо ажил харагддгийг. Надаас дээх үеийн хин ч гэсэн бас байдаг бах. Ер нь тэгэл таны шавнар бас эрүүл мэндийн салбар бас олон байгаа бах тий. За одоо хамгийн ахмад нь Монгол улсын гавьяат багш Наваа. За. Наваа. За Монгол улсын гавьяат багш Цог Одрох. За Монгол улсын гавьяат эмч Эрдэмтэн Янгийн гам болд. Одоо томос ингээд ярих юм бол за тэгээд ийм гурав дээр нь одоо дараагийн эмч нь даваадлам эмч байна. Бандрын даваадлам чинь одоо клиникийн профессор гэж явдаг шүү дээ. За би чи мөнх өргөшийн одоо уугын шавнарын нэг нь болохгүй байгаа юм. За би чи 1969-с 72 оны хооронд мөнх өргөшөөрөө химийн хичээлийн заалгаж химийн анхны цагаан толгойг бол заалгаж байлаа. Мэдлэгийн өвлөх систем гэдэг чинь тэр үед чинь нэг үрсэлэн чэйжлэн мэдлэгийн өвлөх системийн 106 элементийн чи одоо валент чанар атомжин гэдгийг чинь мөнх өргөш минуста АБ-г шийдлүүлжсэн хүний нэгдээ. Тэрнийхээ хүчээр л одоо энэ химийн хичээл сайн байсныхээ улмаас л одоо ангаах чинь тэр үе чинь хим биолог физикээр бол суур эцэлтийн шалгалт авдаг байсан. Тэгээд энэ хичээл сонирхолтой байсныхээ улмаас энэ хичээлийг одоо сайн мэддэг энэ хичээлээр одоо тэгээд конкурс өгч ангаахад одоо ирсэжсэн байна. Мөнх өргөшийн минь одоо говья зүтглээ гэж би бодож явд юм аа. Хөшөөрөө бахарч байна. Химийн олимпиад бол би бол бүсэд баян төрүүлдэг байсан. Ерөөсөө ямар санд хайрхандаа Монгол улсын гавьяат багш мягмар за ямар манай хэдд орох нөх хэн хэдийг авах гэдэг бичиж байгаа юм л да хүлээж авсан үү дээ. За хим бол тэртээ дөргөө мөнгө хүүхдийн ч мөнгө багшийн ч мөнгө яриад ингэдэг
байлаа. Гүшүүний чинь бахархал тэр штэ. Тэр Шавнарын амжилт тийм. шавнараараа л одоо би чинь бас яасаг нэг жил ангаахад нэг 11 2 хүүхдлийн хуваар ирдэг байсан. Тэгэхэд би ангаахад 5 хүүхэд. Техникийн сургуулийн хим технологийн ангид ингээд 6 хүүхэд би хиймээр өгсөн. Цагаан хоолоогоор оюун туяа багш тэгэхэд мэрэгчтэн байсан. Цагаан хоолоогоор одоо уянгийн хүүхдүүд хиймээр манлаж байна. Багш нь мөнгөөраа гэхэд тэнд ястай баярлаад нүднээс нэмс гарч ирсэн. Тэ одоо тэр чинь мандах хоёр хүүхэнтэйгээ манай охин төвшиг энэ авди хөө имэж онч нөгөөх нь сэд багшаач. 2006 оны Тэ Түүхийн алтан хүндэт багштай 2002 оны төгсөлтийн хамт олноос нь эрүүлэн хаз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсэн өгөөд өчөөхөн зүйлийн дурсгалыг гардуулж одоо ангийн хүүхдүүдийн төлөөлөл нь өгч байна. баярлалаа. Хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баярлалаа. Ярил батарчгаа. Ер нь нэгдүгээр сургууль багшлахдаа хэдэн 8 дугаар анги гэдэг юм уу? Хэдэн одоо бас 10 дугаар анги төгсөж байсан бэл? За 10 дугаар анги бол 3. 8 дугаар анги 5 юм шиг байлаа. Би бичиж өгчл байсан. Одоо яг чайчны даалга. 10 дугаар анги бол би 3-удаа 10 дугаар анги төгсөж байсан. Тэ. За тэгэхээр одоо бас мэдээж манай энэ нэвтрүүлгийг одоо бас таны энэ сайхан одоо хөрөг нэвтрүүлгийг одоо 100 жилийн зориулан бүтээхэд танаа одоо таны одоо тэр 2002 онд одоо төгсгсөн ангийн хамт олон бас бид хүнтэй хамтарч ажиллаж байгаа. Тэгээд бас тэр ангийнхаа талаар бас тодтогоод одоо ярихгүй тийм. За миний хамгийн сүүлийн 10 дугаар анги. Одоо энэ нэвтрүүлгийг ивент гэж бэлдэж одоо өгч байгаа энэ шавнартаа өстой туйлын их баярлж байна. Их сайхан энэ ангитайгаа би нэлээд ахмад утсан байсан. Тэгтээ би энэ хэдийгээр баярлуулж явсан байна. Би зөвл явж би өөрийгөө тэрүүд бас одоо нас агчлаа одоо эднүүдийг төгсгөл удахгүй тэтгэврт орхон гэж бодож байсан. Тэгэж явсан одоо энэ сайхан шавнар бол одоо намайг ингээ ивент итгээд энэ сайхан дэвтэр оруулж гад их бахархаж байна. Энэ анги бол чадaltaй өөрснөө зохион байгуулах чадaltaй. Энэ ангийнхан хамт олноод 8 салбарт ажиллаж юм байна. 8 салбарт. За тэгээд одоо 8 сар ангаах байна, эрчим байна, бизнес байна, барилга байна. Тэгээд гэх мэтчил одоо их боловсрал байна. За манай анги маань сайн аян хаантын намнуу сэрэнгийн нэрэмжит сургуулийг одоо 10 жил гэж багт нь одоо төгссөн анги байгаа. За бид болохоор зэрэг 1992 онд 4 бүлэг илсэн орж 2002 онд 2 бүлэг төгссөн байгаа. За ингээд 10 ангийн багшаар одоо 7 дугаар ангиас минь эхлэх хүлээж авч ажилласан багш маань одоо мөнх хоёр багш минь байгаа. За мөнх хоёр багш маань болохоор бас химийн багш. За тэгээ биднийг бас бидний бас тухайн үед химийн хичээл минь ордог. Химийн хичээлд одоо сонирхолтой болгож олон одоо туршилтуудыг энэ төр хийлгдэг байсан надад санаанд орж байна. За бид тэгээд 2002 онд одоо 21 үлээ төгссөн байдаг. Манай ангийн хувьд гэх юм бол одоо яг сэтгэлд байгаа дурсамжтай зүйл нь гэх юм бол бид одоо энэ 1-р сургуулийн шавыг одоо 10-р анги төгсөхдөө одоо хавар очиж багш нартайгаа захирлуудтайгаа нутгийн удирдлагуудтай хамт ингээд хүүхдүүдэд хамт очиод одоо шав тавих ёслолыг хийж исэн юм дурсамж одоо санаанд орж байна. Шав тавьсан сургууль маань одоо сумын сургууль маань өргөчөөд одоо 1-р 10 жил 2-р 10 жил гээд одоо маш олон хүүхдийн одоо эрдмийн өргөө болж олон хүүхдийг одоо сурч боловсроход нь таатай очныг бүрдүүлж ингээд өргөжсөн сайхан сургууль болж байгаадаа бол босонд маш их баяртай байдаг. Одоо манай төгсөгчдийн үед бид одоо ингээд өргөжл энэ сургуулийн шавыг тавьчихжаасан гэд ярьдаг. Одоо ингээд үдийн хугацааны дараа харахад бол одоо 2 сургуультай бараг ууган сумын нэг бах гэж бодож байна. Тэгээд одоо энэ сургуулаараа одоо бид үргэлж тархаж явд юм аа. Уутгал санчхтаа Монгон багын андууд мэ
Идэх цаг хугацаанд би бинэ гэсэн сэтгэлмээ эргэж хизээч ирэхгүй гинэн цайлган үхлэмин ихгүй бисээ үеих нэг ангийнхан билээ Хадун сэтгэл зүрхэндээ үргэлж байдаг бохоо хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа хамтдаа өнгөрсөн уянгат жилүүд алтан дурсаж хамтдаа Манай мөнх хоёр багш маань одоо бас гэр бүлийн багшаа. Одоо бас манай оюун багш гэж одоо бас энэ манай 1-р сургуульд бас олон жил одоо багшилж олон сайхан хүүхдүүдэд одоо бас эрдэм мэдлэг заасан юм хүн. Гэр бүлийнхаа одоо багшийн талаар одоо бас оюун багшийн талаар бас нэг та нэг хэлэхгүй юу те. Гэр бүлээр одоо бас багш байхын одоо нэг сайхан зүйлүүдийн талаар бас ярихгүй да. Нэг гэр бүлийн ер нь нэг албан газарт ажиллах их сайхан санаатай одоо нахтлж байгаа явууч бай хэмч ичвэ тэгээ багш энэ дотроо багш болохоор одоо оюутан гэр бүлийн болохоор хүүхдүүдийн тухай ярина тэр тэдний хүүхэд юм байна манай тэр хүүхэд юм байна гэн сургуулийн хүмүүжлийн талаар бас ярина хүүхдүүдийн талаар за тэгээд өнөр өтгөн багшийн гэр бүл гэдгээр одоо би их бахархаж явдаг одоо энэ тэнд явход за хүүхэн чи юу гэдэг багш за гэдэг гавсууч нэг тийм өндөр сэтгэлтэй хүлээж авах шиг байдаг. Тэгээд өглөө тараад хоёулаа ажилдаа явна. За зөвсөрлөг яашилж явдаг байх үед за өнөөдөр нэг нь хол сууй, нэг нь авъя. За чөлөөгөөчээрээ явъя. Гэх мэтний ийм их ажил нөхцөл ажлууд хамтарч хийдэг шиг юм хаа байх вэ сайхан. Ер нь гоё. Би тааш чинь одоо айл гэр болоод 40 жил болж тээ 85 онд гэрэлж ирсэн. 40 жил болж яг хөө манай хань бол ер нь хөдөлмөрч шаргуу тийм ажиллагаатай хүн л дээ. Ер нь ажлын төлөө л гэсэн. Үр хүүхдүүдээс гадна ер нь шавийнхаа төлөө энэ шав нарт би ийм юмыг сурах гэсэн тийм зүтгэлтэй тийм л хүнтэй. Хоёр манад бас 1-р сургуульдаа бас ингээд гэр бүлээр ажиллаад бас олон сайхан дурсамжийг бүтээгээд олон сайхан түүхийг одоо хэлж үеийн одоо сайхан багш нартайгаа сайхан хамтарч ялсан баг. Тэгээ 1-р сургуульд ажиллаж байсан сайхан дурсамжууд бас юм тий. За би чинь 85 онд ирээл тэгэл тэр ажиллах хугацаанд бол олон сайхан багш нартай хамтарч ажиллаж байлаа. Намайг л бас эхлээд сургууль төгсөөд ирэхэд би чинь туршлага бас муутай тийм байхад манай багаангийн хичээл эрхлэгч цэрэн долгор хөшөөс эхлээд намайг очиход ирэхэд тэгээд цэрэн долгор хөш одоо даваа нэм даргыг хөш цэрэн долгор гэдэг хөш. За тэр багш бол намайг өстой энэ багш болох юу гэв одоо чи шинэ төгсж ирсэн одоо ийм имижээ ингэж хийжээ гэдэг бүх юмыг зааж сургаж надад тусалж ирсэн хүмүүс маань цэрэн долгор хөшигээ гэж боддээ. За тэгээ бас хамтаа ажиллаж ирсэн тэр үеийн багш нар маань багаангийн багш нар одоо нэгд бол цөөхөн багш байж тээ. Тэгэл бид хэд чинь бидээ тусалж бинийхээ одоо сайхан муухайг ярилцаж тэгээд туршлага юугаа бүгдийг ярилцаж тэгж ажилдаг байлаа. Айны дөрөвний сүгэр мэдаж айран ойран нөлөвсөн нагасан ахын оцын түмэн yorolor амьдрын харгүй дүдж мартосан. Саний ажиллаж амьдарч байсан. Энэ сайхан одоо ажил амьдралтай холбоотой 1-р сургуулийн 100 жилийн ажил тохиож байна. Тэгээд нийт одоо сургуулийн хамт олондоо хамт ажиллаж байсан багш нартаа, шав нартаа сайхан хойн баярын мэдрэггүй тий. За энэ 30 жилийн хугацаанд энэ ажиллаж байсан. Одоо би чинь 70 жилийн энэ сургуулийн 70 жилийн үеэр байсан юм байна. Тэрнээс хойш 30 жил болчих. За тэр үед хамтарч ажиллаж байсан, намайг дэмжиж тусалж байсан бүх багш ажилчид тэр үеийн ажилчид бүх одоо бас шав нартаа
энэ 100 жилийн мэндийг хүргээд эрүүл сайн сайхныг ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Манай аавын нэг үндсэн зарчмаар байгаа. Юм болгоныг хүн болгон юм болгоныг сур. Тэрнээс одоо алдар гавьяатай болон чаддаг вэ яах вэ? Тэгээ сур. Юу ч хийсэн сур. Би одоо оёдл хийж сурч байсан. Багада өмдөө хүртэл өөрөө эсгээд ойчдаг. Юу томцсон хувцс байвал хасчдаг. Оёдлыг оёдлын машинаар энэ гараар байна. Сүүлд би гутал хүртэл ойж байлаа. Зураг зурж байсан. Мод одоо манай сумынхын ч одоо бүгд л мод хадар юм хийдэг юм чинь бас тэрийг дагаж бас янз бүрийн модны зүйлийг хийж байлаа. Тэгээд энэ болгоныг л манай аав юм болгон сур тэр болгон л чиний эрдэм гэдэг энэ зарчмыг ийм манай аав бол ерөөсөө бидэнд бүгдэнд нь хэлдэг байсан. Тэгээд тэр юугаар тэр нь манай дүүнэр тэр бүгд л нэг жижиг сажиг юм оролцож шүү. Ер нь бол миний аав ажил хоёулаа одоо багш хүмүүс. За ээж нь болохоор надад бас л бага ингээ усаг зааж өгч багангаас нь багшилсан. За аав нь бол хим биологийн багш. Хим биологоор одоо намайг үлэмэрдсэн. Эмч мэргэжлийг охиндоо байвал эзэмшүүлнэ гээл хим биологийн хичээлийг маань заагаал амьдралын замд одоо амьдралын замын маань одоо эхлэлийг маань тавьсан. Аавынхаа хүчинд л одоо би ямар байсан эмч болоод одоо ажиллаа хийгээд явж байна. Тий. Тэгээд аав маань ер нь бол олон шамнартай 40 гаруй жил одоо хим биологийн багшаараа ажилласан олон шамнартай ихэнх нь одоо бас ийм суулгаснаар бас зөндөө байгаа. Тэгээд тэрнийх нь нэг хэсэг одоо би бол болсон байгаа. Тэгээд ер нь бол аав ээжтэй баярлж чаддаг айлын хайртай шүү. Урт удаанслаарай. Ирүүлэх байгаарай гэж хүсэн ирээ. Таны чинь бас одоо энэ 100 жилийн түүхтэй энэ сургуулийн түүхэнд бас энэ багийн төв дээр одоо сургууль байгуулсан. Одоо энэ Бадрал баг дээр одоо баг сургууль байгуулж одоо энэ хөдөө хааслагдсан малчтын хүүхдүүд одоо энэ баг боловсрол эзэмшихэд одоо тийм бас нэлээ ач холбогдолтой үйл ажиллагаа олж ирсэн гэж ярьдсан билээ шүү дээ. Энэ талаараа ярил. Одоо 90 оноос хойш чинь Оросоос мотоцикл гэдэг юм ярих байц. Унаа муута. Малчд малын нөхцөн завгүй. Ийм болоод одоо малаа маллуулахын тулд хүүхдүүд 1800 гаруй хүүхдтэй 52-ийн 4 байр 100-ийн 1 байртай. Тийм олон хүүхдтэй байран суудаг. Ийм болсон чинь байхгүй нөгөө байрч хоймогтой хүүхдүүд маш их хэмжээгээр завсарсан. Ингээд завсарлаад 94 онд байгаа мөнгө хот тэгээд манай ах ууг нь л дээ. Гасан сангийн мөнгө хот гэж ууг юм байсан шүү дээ. Одоо насаараа л одоо багтар чарг кейсэрэл хамгийн сүүлд нь Бадралд няруу хийвүүдээ. Тэгээд энэ одоо боловсролгүй бичиг үсгүй хүүхдүүдтэй боллоо. Зөвхөн манайхаас хэд 10-аад байна. Би багийн дарагтайгаа яриад ингэсэн чинь 45 хүүхдийн нэр гаргацсан. Аагүй нэртэй. Ийм одоо зөвмөр ерөөсөө суугаа. Одоо 10 хүрсэн. Дээд нь 10 нас хүрсэн. Нэг 3 хүүхд байна. Одоо дээд нь 10 давс гарч. 10 хүрсэн. Тэгээ энэ Бадрал ямар байна. Тэгээ энд чинь энэ сургуульд бас цөөрсөн оноо 2 химийн багштай 2 биологийн багштай байсан бол ганц болцсон. Ингээд байхаар баярын хүүхдүүд хайр юм гэж тэр хүүхдүүдийг өрөвдөд би. Яа тий. Хөгшинтэй сав би нэг асууя. Тэгээ хөгшинтэй хэлсэн чинь болно. Харин зүгээр юм биш үү? Гэж. Тэгээд зүгээр юм биш үү сандлаа хэлсэн чинь багийн дарга пөрөвдөрж байсан. Пөрөвдөрж мокотх бэдгороо тэр улсуудыг цуглуулж их зэн цуглуулж уулзаачих юм бөөн баяр. Тэгээ Бадралын хонтор байгаа. Тэр хонтор чинь 2 юутай дундаа нэг жижиг өрөөтэй 2 том ардаа нийт гэсэн заалтай бий. Мужигдэг тоглолт концерт тоглолт. За тэрийг одоо чимэцэр өгч байгаа зай бол одоо засвал байсан манай чимэцэр тэр компани байгуулсан тэрийг эзэмшсэн байсан. За. Тэгээд хэлсэн одоо тэгээд за тэгээд багш нарын том зөвлөгөө болж
тогоохоо дарга делегат дарга тэнд оролцож бөө яриа болж байгаа. Тэгэл удаж сургууль байгуулах гэж байгаа шүү дээ. Сургууль байгуулж байгаа. За тэрний яг үгээр одоо сургууль хүүхдүүд завсардаа сургууль баргад тарж яхад дээр дахиад тарах үйл ажиллагаа хийлээ гэж шүүмжлэлтэй тарах ажил хийж байгаа нэрээс ямар ч болохгүй юм. Тэгээд гэж боёроо тэгээ хоролт болж байгаа тогоохоо дарга дуулаа тэгээд хоролдуулаа багшны зөвлөгөөний том хорол болоод ингээд тэгээд манай багийн хэрэгч цэцгээ одоо том цэцгээ гэдэг юм бид нар одоо тэр өөрчлөсөн байгаа яах вэ? Тэр гоёроос багийн гэж явж одоо өчнөө нөр савсарсан. Тэр үедээ нэгдүгээр ингээд галт мат суугаад тэгээд одоо савсарчлаа. Хэрвээ одоо багийн гэдэл жаахан сургаад тэндээс хүүхдүүд энэ дунд ингээд сумруугаа хүрээж ирэх юм болцоо байдсан биш үү? Баймаар санагдаад байна. Энэ багийн гэцүүдлээ. Яг өдөр дөрөвдүгээр төгсөөд хөдөө гарч байгаа нь бол яг одоо ашигтай боловсролтой. Тэр суугаагүй гэж бодлоо. Тэгээд таваа дарга явсан гэхээр за хэдэн жилийн дараа энэ шиг хэрэгтэй юм алга хэрэгтэй юм байж гэж зогсож болно. Эсвэл энэ шиг хэрэггүй юм байж гэж хэлж болно. Гэхдээ энэ хоёр багш яах вэ? Боловсрол байхгүй, бичиг үсэг байхгүй, энэ хүүхдүүдэд хичээл заах гэж байгаа энэ сайхан санааг нь бий бол дэмжмээр байна. Тэгэхээр санхүү манхүү юу гэдэг. Тэгээд бид тэр багийн дарга хөрөвдөрж мөнгө хотох бид гурав бол хоорондоо яриад түлшийн нь бол ерөөсө их хэцэг өгöd түлшийн. Тэр одоо ихний үед 2 анги байна. 45 хүүхэд одоо 2 анги байх. Тэгэхээр тэнд яадны цэвэрлэгээ мэвлэгээ хөөе. Тэр юунуудын байр савын одоо бидний хөрөнгө гаргаж засварх юм. Болохоор юм байдаг юу? Ажилчин хэрэггүй. Ажилчин байхын хэрэггүй. Би хийсэн ажилчны хэрэггүй. Зөвхөн 2 багшийн цалин одоо төрөөс. Ингээд зөвшөөрөгдөө тэгээд яваад сургууль дээр мангийн хийгээд 91 он бэлтгэл ангиар хийв. Тэгэл Бадарлын баг сургуулиудыг нээж яхад бол манай мөнхөр багш, оюун багш хоёр анхлал 45 хүүхэдтэй 2 анги байгуулж байгаа юм. За тэр 2 ангидаа математик, монгол хэл, уншихын оюун багш голлоод бусад нөгөө байгалийн шинжилэл, биеийн таймер, зураг, хөдөлмөр эднэрийг мөнхөр багш голлоод хоёулаа тэгээд 2 анги хүлээж аваад ажиллаж байгаа байхгүй юу. За тэр үеийн хүүхдүүд чинь тэгэл хөдөөнөөс ирэхээр өвөл нь болохдгоо зэрэг гунаа онцгаацсан, морио онцгаацсан. Дээрээс нь нөгөө нэг ороолт малгай гадна талаараа нөгөө том үстэй жилет хүмүүс зөв сургуультай гүйж ирж байгаа юм да. Тэгэл энэ хоёр чинь яг програмын дагуу хичээлээ явуулаад тэр үед нь би чинь сард 1 удаа очоод энэ сургуулийн сургалтын чанар тэр сургуулийн сургалтын чанарыг харьцуулж шалгаж үздэг байлаа. Тэгэхэд энэ хоёр багшийн амжилт бол ерөөсөө маш өндөр. Хүүхдүүд нь энэ ч ерөөсөө сурах орчиндөө суралцсан. Эцэг эхчүүд нь аргалаан төөж авчираад бөмбөтл галын түлээд тийшэндээ дулаахан гэж их хөлсөн гоц улаан гацтай бүндэс хүүхдүүд л сууж идэг байж лээ. Тэгэл тэдний чинь наашаа шилжээд энд дунд анги руугаа ирэхдээ ерөөсөө ялгарах юм байхгүй. Сайн хүүхдүүд төгссөн. Тийм л байсан юм да. Тэгээд тэнд ажиллаж исэн энэ хоёр багш бол өстой мундаг сайн ажиллаж исэн. Одоо тэрнээс чинь багш байна, эмч байна, компьютер ажилладаг хүн байна, шөөчн. За тэгээ аварга малчд байна. Малчин дуулж байварлдааны одоо тэргүүнд одоо тэгээд өвшин байна. Тэгээд олон сайхан мэрэгчтэйгээд улсын аварга малч, сумын аварга малчин байна. Уяач байна. Энэ жил 2025 онд Уранга аймгийн Уянг сумын ерөнхий боловсролын сургууль гэж Уранга аймгийн ууган сургууль дүүсэн багсны 100 жилээ болж байна. Тэгээд энэ сайхан 100 жилийн хүрээнд бас энэ одоо сургуульд бас ажил амьдралын холбоотой энэ сургуульд бас ажиллаж одоо энэ нутгийн олон мянган хүүхдүүдийг бас сургаж хүмүүжүүлж амьдралыг зам төлсөн эрхэм сайхан багш нарынхаа ажил амьдралын тухай сайхан энэ одоо хөрөг нэвтрүүлгийг одоо бэлтгэж байгаа. Тэгээд энэ сайхан нэвтрүүлгийн урилгыг авч одоо өнөөдөр оролцсон таньда баярлалаа гэдэг бас хэлье. За баярлалаа.
Ойлын их баярлаа ерөөсөө. Ганц баярлаа гэдэг ч одоо багч. Туйлын их баярлаа. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд одоо бас мэдээж хэдхэн хоногийн дараа бас төлөв сургуулийн түүх 100 жилээ явуулж олон сайхан арга хэмжээнүүд бас болохоор төлөвлөгдөж байгаа юм байна. Тэгээд нутгийн одоо олон түмэндээ сургуулийнхаа хамт олон үе үеийн одоо багш сургууль хүмүүжүүлэгч нар шавнартай одоо сайхан түүх 100 жилээ нэнчлээ төвшүүлэхгүй да. За надаар одоо багшлуулж яасан, надаар ном заалгаж яасан мянган шавнартаа эрүүлэнх бэжний эрүүлэнх ажилтны амжилт өөр хүүхэд сурлагын энэ амжилт өсөн өрөөгөөд сургуулийнхаа одоо түүхэн 100 жилийн баярт бүгд сайхан цугларч өргөн хэмжээгээр оролцохыг урьж байна. За баярлалаа. Тэгээд өнөөдрөөс нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгчид болоод Оюун сумын хаард иргэд танаар одоо бас багшлуулж олон одоо сайхан амжилтанд хүрч амьдралын одоо энэ сайхан ухааныг одоо олж авсан шамрынхан тань өмнөөс таньдаа бас эрүүлэг саруу сайхан урт удаанаас хүсээрөөё. Баярлалаа. За энэхүү Өвөрхангай аймгийн Оюун сумын сайн уугийнхаа төгс очрын нэрмжид ерөнхий боловсролын 1-р сургууль үүсгэн болсны түүх 100 жилийн хүрээнд одоо үзэгч та бүхний хүртэл болж байгаа хэн сайхан одоо нэвтрүүлгийн маань хойморд за Өвөрхангай аймгийн Оюун сумын ерөнхий боловсролын 1-р сургуульд олон жил одоо үр бүтээлтэй ажилласан за Ахмад өгш хөлбөрийн гавьяаны Улаантүгийн одонд за Самбуу Яндгийн мөнх 2 өгч маань одоо хоригдон орцлоо. Ингээд нэвтрүүлэгт хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баярлалаа. Өглөөн нарнаар яран ирэхэд эрдэмийн үдэ дэлгэн туссан эрдэмтэн багш нар минь. Өргөн саруул тангимда үеийн олон шавнаран угтаад ингри дотн үгээр учран золгодог багш нар минь. Заасан хичээлэн зүрхэнд шингээд зан дөргөн сэтгэлд хоногшоод 100 жилийн түүхтээс сургуулийнхаа зузаан түүхийг тэдэл бижилсэн. Ууган сургуулийн эрдэмийн үрийг түүчээлэн залуулж, уянга нутгийн хүүхэд багчуудад дэлхийн боловсролыг эзэмшүүлж, 100 ард урсаг дах алдар амжилтын эзэдийг дөрүүлэн 100 жилийн эрдэмийг тэдэл түгээлсэн. Уянга сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн 100 жилийн өн баярын мэнд дэвшүүлээ. 100 жилийн эрдэмийг түгээгчид.